Сайн байна уу? Өнөөдөр хоёр iPhone нутгийн төр хэрхэн Minecraft тохой талаар мэдээ мэдээлэл өргөе. За эхлээд хэвлээ. App Store руу ороод, Games руу ороод, Settings руу ороод хэрлэн эрдэнэ дүүг орчихно. За тэгслийнхаа дараа бол Country зэрэг орно. Change. Доошоо гүйлгээд Корей зэрэг рүү орчихно. Agrave зөвшөөр хэсгээ зөвшөөрөөд А энийг болохоор ноон болгоно. Стрит дээр сөвөл хамгийн доороо төөл гэж бичээд посткод дээр болохоо анти 400 320 энийг болохоор арилгаад 83 гэсэн хартаас 10 гэдэг тав ичээд ардаас нь хамаагүй тав ичээд крэс лөг орчин. За ингэж болсон. Одоо манай энэ бол солонгос болсон. За одоо энэ дээр Minecraft гэж орчихно. Яг отол би бол гадаа явж байгаа. За ингэж Minecraft руу маань Minecraft руу гараад ирлээ. Манай ажлыг таалагсан бол subscribe дарж, like дарж дэмжээрэй. За баярлалаа.